Yes. Тэр хоёр хэд цугаалгаар явах уу? Хүй, хараа. Хэлийн зураг авчих уу? Сайн байна уу хайрт минь. Би их удаан бодлоо. Чамайг минь энэ цагтлыг унших зур би хэдийнэ эндээс холдон оцсон байх болно. Чамайг орхин явахыг хэдий би их хүслээч. Чим надад зориулж би сэтгэл бидний хайрыг бадраач чадахгүй төрчлээ. Бид удаан хугацаа хамт өнгөрүүлсэн. Гэвч удах тусам илүү хөтөн хөндөй болж байна. Намайг эндээс явлаа гэд чамайгаа гансарч ганцаардан гонёглож суугаасаа гэж би хүсэхгүй байна. Надаас илүү сайн нэгэн төгчс түүнийгээ чин үнэн сэтгэлийнхээ хайраар халамжилж яваарай. Чамдаа би сайн сайхан бүхнийг хүсэн ерөө үрд чинь бэлгүүн.